16 дугаар зууны үед Францын дээд зиндааны айл болгонд клизм байдаг байв. Гойлог галбираа хадгалах болон эмчилгээний зорилгоор клизм тавих нь түгээмэл байлаа. Клизмийг курсээр тавьсны дараа гэдэс илүүдлээсээ сулардаг. Ингэхэд дотор эргэтэн дээшилж, өрц өргөгдөж, зүрх босоо байрлалтай байхаа болж хэвтээ болсноор үйл ажиллагаа нь сайжирна. Содын усамл нь паразитын биеийг задалж, бактери мөөгөнцрийг устгаж, цус тунгалгыг цэвэрлэж, гэдэсний ашигтай бактерийг сэргээдэг. Арьс цэвэрлэнэ. Содтой усыг уух ба клизм тавихад бие шүлтлэг болдог тул паразит орших хэцүү орчин үүсгдэг. Хордлого арилгаж, шлакийг зайлуулна. Энэ үед веган хүнсээр хооллолвол илүү тохиромжтой. Содтой клизм 2-3 өдөр дараалан тавьсны дараа бие хөнгөрч ирч хүч мэдэрсэн. Бүр өндөр уулын ороод ядралгүй гарчихсан. Би илүүдэлж ингэвэлтэй. Гэхдээ гидсэн туурсан хор шлакнасаа салахад би хөнгөрдөг юм билээ. Бас сод нь хүнд металлын хорыг бээс зайлуулдаг гэж би сонсож байсан. Бүдүүн гидсээ цэвэрхэн байлгах нь маш чухал ач тустай байдаг. Цэвэр гидсэнд ашигтай бактериуд олноороо оршин амьдрах нөхцөл бүрддэг ба гадны өвчин үүсгэж микробын эсрэг тэмцэхийн зэрэгцээ, Б бүлгийн витаминууд, К витамин, Д витаминууд нийлэгчгэд оролцдог. Арьсаар Д витаминыг авдагч цэвэрхэн бүдүүн гидстэй байснаар л өөр юмшдаг. Хэрэв гидс бохир бол Д витаминыг шингээж чадахгүй. Хэрэв бид өдөр бүр өтгөнөө гаргадаггүй бол архаг өтгөн хаталт юм. Махыг өдөр бүр идэхэд ийм болдог тул ногоо жимс, шош вандуу ахиухан идэж байх хэрэгтэй. Ногоог аль болох түгээгээр нь идэхэд сайн. Бас дороочтой бов талах идэхэд гидс мөөгөнцөртдөг. Хэрэв гидс бохир бөгөөд мөөгөнцөртэй байвал хэрэгтэй эрдэс бодис витаминууд яаж шингэх билээ дээ. Ийм байвал ядрамхай байх нь ойлгомжтой. Өдөр бүр эсвэл өнжөөд нэг тавьсаар курс болно. Цаашид 7 хоногт нэг удаа тавьбал сайн. Өтгөн хатах проблем олон хүнд байдаг. Клизм яаж зөв тавих вэ? Өнөөдөр клизмээ олж авлаа. Нэг зөөлөн хушуутай, нэг хатуу хушуутай. Нэг хаалтуртай юм байна. Эрзэний муутыг гуурстай холболоо. Гуурсандаа хаалтураа хийлээ. Хаалтураа шахвал шингэний урсгал зогсно. Нээвэл шингэн урсан орно. Ингээд клизмээ 1.5 м өндөрт өлгөлөө. Уусамлаа урдчилж бэлтгэсэн байна. Ванны өрөөнд өлгөж болно. Уусамлаа хийлээ. Би жирийн давсны уусмал бэлдсэн. Ус давсны харьцаа 1 литр усанд 1 цайны халбаг давс байхаар бэлтгэсэн. Гуурснаасаа хийг нь гаргана. Жишээ нь би ингэж гаргадаг. Хаалтураа нээгээд ингэж доошлуулахад хий гардаг. Хошуунд нь ургамлын тос түрхэх хэрэгтэй. Би гараа угаасан байгаа. Дараа нь тохой өвдөгний байрлалд байрлаад бүс рүүгээ хошууг хийж хаалтураа нээн. Бие суллаад гүнзгий амьсгална. Эдгээр байрлалуудад клизм тавьж болно. Бас зүүн хажуугаараа харж хөвтөөд клизм тавьж болно. Нэг чухал асуулт байна. Яг ямар өндөрт клизмээ байрлуулах вэ? 70 см-аас 1.5 м-ийн өндөрт клизмээ өргөнө. Хүн нь өөрөө шалан дээр байна уу, орон дээр байна уу гэдгээс хамаарч. Өөртөө таатай өндрийг сонгох. Тийм. Их өндөр биш. Гол нь шингэн хит түргэн урсаж орохгүй байхаар хит цочроохгүйгээр өндрийг тохируулна. Шингэн дуусмагц хошуугаа суглаад хаалтураа хаагаад клизмээ тавьчихад дээшээ харж ингэж хөвтнэ. Бөксөө өргөх буюу доороо юм ивж болно. Энэ үед шингэн бүдүүн гидсний зүүн талаар дээш урсаж ороод хөндлөн гидсэнд орно.
Энэ байрлалд 5 минут тэлсэн. Йогчид сарван гаасан хийж болно. Дараа нь аажуухан баруун тал руугаа эргэж хэвтэнэ. Энэ үед шингэн бүдүүн гидсний баруун хэсэгт урсаж орно. 5 минут тэлсэн. Энэ хооронд дуртай киногоо үзэж болно, дуу сонсож болно. Ингэвэл удаан тисгэд тусалдаг. Дараа нь 0 орж гидсээс сулна. Өглөөгөр клизм тавихад таагүй байдаг ч орноосоо босоод шууд клизм тавих нь онцгүй байдаг. Эхлээд бие засна. Хэрв гидсэнд хий их байвал клизмийн шингэн орж өгдөггүй тул ингэсэн тохиолдолд дараах дасгалыг хийхийг зөвлөж байна. Энэ бол хамгийн энгийн дасгал. Шингэн орж эхлэхэд хэрв танд маш таагүй эсвэл шингэн огтоо орохгүй бол ингэж хөдлөнө. Энэ үед гидсээрээ аажуухан амьсгалаа авч гаргаад байвал ахиухан шингэн орно. Гидсээ яг ингэж бөмбөлзүүлж амьсгална. Гэхдээ үүнийг шалан дээр өвдөг тохоо байрлалд хийнэ. Энэ үед гидсэнд чинь чихэлдэж эвгүй оргих нь мэдээж та хэдхэн хором тисэх хэрэгтэй. Хэдэн минут тиссний дараа жорлон явж болно. Суугаад дүлэлгүй тайван бие засах хэрэгтэй. Явган сууж бие засах хамгийн зөв байрлал. Ийм байрлалд гидэс хурдан суллагддаг ба ялангуяа шамбрамтай хүмүүст ийм байрлалд бие засаж байх нь тохиромжтой байдаг. Гидсээ бүрэн сулартал тайван сууж байгаад гаргах хэрэгтэй. Шингэн хэдэн хэсэг таслагдаж гардаг. Энэ хооронд ингэж массажлах хэрэгтэй. Нар зөв эргүүлж чангавтар дарна. Нар буруу эргүүлж болохгүй. Мөн баруун ташааны дээхэн хөвлий дээрээ ингэж дараад бүхий хөдөлгөөн хийнэ. За би хоош ялимгүй гэдээж биеэ тэнэлгээд дараа нь урагшаа бүхэнгөө эдгээрийг давтаж хийж үзүүлье. Зөвхөн баруун талдаа бүхий. Ингэвэл шингэн хурдан сайн суллагддаг. Тогтмол биеэ цэвэрлдэг эдгээр хүмүүсийн царай нь өнгөлөг, арьсан, цэвэрхэн, гидсэн жавхаалаг байгааг та бүхэн анзаарсан биз дээ? Клизм тавих үед ашигтай бактери цөөрдөг тул энэ үед чихэргүү тараг сайн ууж байх хэрэгтэй. Бүдүүн гидсэнд клизм тавьж болохгүй эсрэг залт. Ходоод гидсний цус алдалт, бүдүүн гидсний хавдар, мухар олгойн үрүсэл, хурц перитонит. Хэвлийн хүндийн операцийн дараах үеүүдэд клизм тавьж болохгүй. Жирэмсэн эмэгтэйд тавихгүй, зөвхөн төрхийн өмнө л тавьдаг. Содын усамлаар клизм тавих нарийн зааврыг Эрүүл мэндийн баталгаан номны 89-р хуудсан дээрээс олж үзээрэй. Хэрв клизмыг олон өдөр дараалан тавьж байгаа тохиолдолд дотор эрхтэн өргөх массажийг зэрэг хийж явах хэрэгтэй байдаг. Энэ массажийг хийхэд өглөө оройд ердөө 2 минут зарцуулах болно. Үүнийг Эрүүл мэндийн баталгаан номны 110 дугаар хуудсан дээрээс олж үзээрэй.